За, цахилгааны үнэ тариф нэмэгдсэн ч гэсэн энэхүү халаагуур нь зөвхөн шөнийн эрчим хүчийг ашигладаг учраас цахилгааны зардлыг маань нөлөөлөхгүй халаагуур байгаа шийдэл байгаа. Тэгэхээр энэ халаагуур маань зөвхөн шөнөдөө 8 цаг эрчим хүч зарцуулаад өдрийн туршид цахилгаан эрчим хүч зарцуулахгүйгээр өрөө цахилгаан халаадгаараа давуу талтай. За, тэгэхээр та бүхэнд бол цахилгааны зардал нь бусад цахилгаан халаагууруудаас бол 3 дахин бага зардлыг авчирна гэсэн үг. За, шөнийн тариф одоо бол мөн хөнгөлөлттэй үед бол тухайн айлууд маань бол цахилгааны бараг төлбөр төлөхөөргүй маш бага цахилгаан эрчим хүчний зардал гарч байгаа. За, энэхүү халаагуурыг ашиглахдаа та бүхэн зөвхөн шөнийн хямд тарифын эрчим хүчийг ашиглаад, за, тухайн шөнийн 21-ээс 6 цаг хүртэлх цагийг тохируулаад, за, өдрийн туршид тухайн өрөөнийхөө температурт тохироод та бүхэнд одоо 5-30 градус тохируулаад тэрийг түгээж ажилладаг. Өдрийн туршид бол цахилгаан эрчим хүч ашиглахгүй. Тэгэхээр эрчим хүчний хэмнэлттэй халаалтын зардал маш бага гардаг ийм шийдэл байгаа. За, мөн өдрийн хугацаанд та бүхэн нарны цахилгаан үүсвэртэй бол, за, тэрэнтэй холбоод батарейны үүргийг гүйцэтгээд дулаан хуримтлуулад ашиглаж болно. За, мөн аялал жуулчлалын бааз болон офис, албан байгууллагууд айл өрхөөс гадна бол бас хэрэглэх боломжтой.